За өнөөдөр 12 сарын 24 тэгээд өнөөдөр яг Christmas Eve болж байгаа. Тэр одоо аавынх руу явах гэж байна. Манай охин очсон байгаа. Тэр ирчлээ. Гадаа байшингаа яг гол чимцэн. おいしい。 Имээ өгөө зураад, өөрийгөө зураад, ээж аваагаа зураад. Би чам далайн тусыг заяа. Тэгээ хоёулаа ингээд ээж нь чих ингээд зурсан. Имээ өгөө, имээгээ зурчих. Ингээд Чи хат имээгээ өгөө, имээ өгөө, имээгээ зурчих. Имээ өгөө зурчих. Ээж юм. За. Дүүлээ. Оо за. Тав ороо дэжтэй. Мундаг. За сайн байна. За. Хаач юм чи? Үгийн турч. За. Ой нээж байгаа нар юм. За. Мундаг. Тэг мундаг. За, наа чи 70 байна тий. Аа? Дүндөд 70. Дүндөд 70 байна уу? За. Эний гоо таа. Одоо хоёул анх чи минь юу яаш та талт хий штэ. Талт хийгээд бэлэн дотор нь боох штэ. Хийш. За. Нара? Хуй. Чи наа алмастер талт хий. Тэгээд ээж аваар нөхөндөө бэлэг авсан юу вэ? Үтдэг няха. Юуи. Гой энэ цалигч нь. Тэгээд дотор нь шүү юу вэ? Шүү юу вэ? Ямаа чиндэрхгүй мэй котичка да мууч гадаа дэрхгүй мэй нэ. Нях одоо. Одоо хувцас өмсч, гоогоо хувцас өмсч гэсэн. За одоо задлаад эхэлцээ юм уу дээ. Юу вэ? Ага. Шидэ. Ямар гоё юм.
Ихэд юу вэ наа? Задсараа минь яха. Юу вэ? Чинтоо ах. Юу вэ? Бишэн надаа. Ханаар шилэн байна уу? Нүдний шилэн байна уу? Минийх нь зүгэд үсттэй. Тийм шүү. Минийх нь нүдний шилэн. Би туслаад өгье. Заадаг. Мэс нэг юм зүгэд өгье. Минийх яа. Эйж автага. Нэг сар. Ханаар явж болгоно. Оо ямар гоё юм бэ минийх. Би нүдний шилэн. Би нүдний шилэн. Минийх хэвээр гоё. Юу энэ ача? Ингээд. Код мишэл хурдан хурдтай тавьхад ах юм бол тэгээд. Ингээд чи. Аа. Мишэл ингээд гитэн зүйлгээд ингээд энэ барьяа. За, салаад ий. Хэвэл чинь юу? Мишель, нүд талд нь юу вэ? Нүд талд нь юу вэ? Хата. Оо яа яа. Би ч үгүй гэрээгүй штий. 6 сарын 20-нд гэрээг явуулсан штий. Бид гуравтай явах уу? Наача ээж өглөөлгээд ээж усан цэлсүрээрээ. За энэ тэгээд нара энэ би нари би аав ээж аавн Мишэл тэгээд энэ далаа байхгүй энэ нар байхгүй үгүй ээ далаа байх аа за за Миний охин нэг юм. Ийш дэзэл чи юу яач? Фэнс лего. Фэнс. Аха, тэгээ марамч идчихэж байгаа юм уу? Фэнс үтгсэн тий. Тий. Оо, марамч ингээд миний охин нэвлүүлсэн юм уу? Марамч идчихэж байгаа маам уу их. Ее. Оо, тэм юм чи. Тэр үнэн юм чи мэнэ. Бобин гоё нэ, чархан гоё нэ. Жохон гоё. Жохон гоё нэ. Сүүнтө гоё. Аа, чархан гоё нэ. За, за сууч. Миний хөөрэ чирээ явах юм уу? Яа тийх юм аа? Ага. Үгүй гинэ. Хамсаа одоо гүйх юм бэ? Одоо аав гүйхэд одоо аав нөө хийх юм яах вэ? Аав. Миний хэн бас тэгж туслаарэ.
¡Suscríbete ¿Qué es lo que se llama?